За та бүхэндээ иргэн уулзч байна. За өнөөдрийн хувьд залуу сагсан бөмбөг сонирхогчид болоод сагсан бөмбөгөөр суралцаж эхэлж байгаа тамирчид зориулаад сагсан бөмбөгийн үр гройлын ялгаа, за түүний дотор байдаг ангиллуудыг тайлбарлаж өгье гэж бодсон юм. За миний хувьд сагсан бөмбөгийн дасгалжуулагч хийдэг учраас тоглогчийн бие бэлтрээ өгдлөөс гадна за ямар ур чадвар эзэмшсэн бэ гэдгээс нь хамааруулаад аль байрал дээр ашиглахаа бас сонгодог байгаа. Тэгэхээр альва нэг багт гүйцэтгэх үүргээ ухамсарлаад тэрнийхэн дагуу ур чадвараа хөгжүүлсэн байвал ямар ч байсан тухайн багийн заашгүй нэг хэсэг болох юм боломжтой байдаг. За ингээ хамгийн ихний роль нь primary ball handler гэдэг роль үүдэг. За энэ нь болохоор багийн гол түлхүүр бөмбөг эзэмшигч гэсэн ийм үүрэгтэй тоглогч байдаг. За энэ үүрэг бол мэдээж хэрэг ихэвчлэн холбон тоглогч байдаг үүрэг. За холбон тоглогчдын хувьд бол тоглолтын тоглохойг тэр жигт нь эхлүүлдэг ийм тоглогч байдаг. Хурд гэж хэлдэг. Pace-ийг удаашруулах, хурдлуулах гэдэг үйл ажиллагааг хамгийн гол зохион байгуулж байдаг. За мөн давхар тоглолтод оролцож байгаа бүх тоглогчдыг идэвхтэй байлгах гэдэг ийм үүрэгтэй байдаг. За тэгэхээр primary ball handler гэдэг үүрэг дээр бол гол ур чадвар нь дамжуулах чадвар байдаг. Мэдээж хэрэг оновчтой дамжуулалт өгөх, за мөн оноо авах буюу ашигтай дамжуулалт өгөх чадвар өндөртэй байдаг. Давхар ball security гэдэг асуудал яригдана. Энэ нь болохоор тоглолтын үеэр ямар ч дарамттай хамгаалалт ирсэн бөмбөгөө алдахгүй байх гэдэг юм ур чадвар зайлшгүй байх хэрэгтэй байдаг. За мөн нэмэлтээр pick and roll тоглолт сайтай байх гэдэг юм шаардлага байдаг. Учир нь гэвэл screen-ээс тоглолтыг үргэлжлүүлэхэд point guard байрлалын буюу энэ primary ball handler тоглогчийн сонголтоос довтлогоо явдаг байгаа. За мөн бас хэрэгцээтэй үедээ оноо авах чадвар нь бас хөгжсөн байх ёстой. Энэ тоглогчийг ямар үзүүлэлтүүдээр нь хэмжих юм бэ гэхээр талбай дээр usage rate гэж байдаг. Тухайн тоглогчийг довтлогоондоо энэ хүн ашиглагдж байгаа хувь нь гэсэн үг. За мөн дамжуулалтын оновчтой байдал, assist болон turnover ratio гэж байдаг. Энэ үзүүлэлтээр нь хэмжиж болно. За одоогоор идэвхтэй байгаа тоглогчдоос primary ball handler гэдэг үзүүлэлтийг илэрхийлэх гол тоглогч гэвэл Luka байна. За мөн Shai Gilgeous-Alexander, мөн Jalen Brunson гэж байгаа. Сүүлийн үед илүү сайжирч байгаа тоглогч Tyrese Halliburton байна. За мөн Cade Cunningham гэсэн тоглогч нар байна. За хоёрдугаарт нь secondary ball handler гэж байдаг. За энэ нь болохоор connector guard гэж нэрлэдэг байгаа. За эсвэл wing байрлалын тоглогч байж болно. За энэ роль нь ямар учиртай юм бэ гэхээр эхний бөмбөг эзэмшигчээс ирсэн бөмбөгийг маш хурдан борлуулах юм уу хоёрдугаар дамжуулалт болгож өгөх ур чадвартай тоглогч байдаг. Тэгэхээр энэ тоглогчд бол бөмбөг нэх удахгүй ч гэсэн шийдвэр гаргалтууд нь зөв байх юм шаардлага байдаг. За энэ тоглогч нь харьцангуй хурдан шийдвэр гаргадаг чадвартай байх ёстой. За дамжуултыг аваад шууд дамжуулалт өгөх гэдэг ийм ур чадвартай. Touch pass ч юм уу, swing pass ч юм уу ийм чадвартай байх ёстой. За тэгээд шийдэх болон оролт хийх ур чадвартай гэсэн ийм чадвартай тоглогч байх ёстой. За тухайн тоглогчийг болохоор offensive rating-ээр нь хэмжихэд ер нь болно. За энэ төрлийн тоглогчд гэвэл ер нь Denver-ийн Jamal Murray байна. Austin Reeves гэх тоглогч байна. За Derek White гэх тоглогч байна. За Orlando Magic-ийн Desmond Bane гэсэн тоглогч байгаа. Тэгэхээр энэ тоглогч нар бол secondary ball handler гэдэг юм рольтэй тоглодог тоглогч нар гэсэн үг. Мэдээж хэрэг энэ тоглогч нар давхар өөр ролын ур чадрууд байгаа. За 3 дугаарт нь гэвэл оноо авах чиглэлийн тоглогч гэж байдаг. За shot creator гэж байдаг. За энэ тоглогч нь бол unassisted буюу бусдаас дамжуулалт аваагүйгээр өөрөө оноо авах чадвартай юм тоглогч байдаг. За энэ төрлийн тоглогч нарт бол бөмбөг эзэмших чадвар маш сайн байх ёстой. За хөлийн хөдөлгөөн маш сайн байх ёстой. За тэгээд тоглолтын дунд оновчтой байрал эзлэх юм чадвартай байх ёстой. За мөн хүнд хэцүү байрлалаас оноо авах чадвартай ийм тоглогч нар байдаг. Ихэвчлэн энэ тоглогч нар нь бол дундын зан шидэлт сайтай тоглогч нар байгаа. За shot creator тоглогчдын яг одоо байгаа тоглогчдоос хамгийн онцлог тоглогч нь Kevin Durant, Devin Booker, Kyrie Irving, DeMar DeRozan, Anthony Edwards гэсэн тоглогч нар байгаа. Эдгээр тоглогчдын нэгэн эсрэг нэг оноо авах чадвараараа энэ үүрэг рол нь шууд илэрч байгаа баг. За дөрөвдүгээрт slasher гэсэн ийм рол байдаг. За slasher рол нь болохоор ерөнхийдөө самбарлуу дарамт үзүүлдэг тоглогчийг хэлдэг. Guard байж болно, wing байж болно. Энэ төрлийн тоглогчдын ур чадвар нь айлын будагтай талбайн хамгаалтыг нураах зорилготой. За мөн оролт хийж байгаад 3 оноо шийдэлт рүү дамжуулалт өгөх чадвартай энэ тоглогч нар байдаг. За мэдээч хэрэг хамгаалагчийн эсрэг маш хурдтай тесрэлттэй тоглолт үзүүлэх чадвартай байх ёстой. Тэгэхээр эхний хамгаалагчаа орхиод самбарлуу дайраад төвийн болон будагтай талбайн хамгаалагчтай
тулаад оноо авах болон дамжуулт өгөх юм тоглолтыг үүсгэдэг. За ер нь бол биеийн хөгжил бас сайтай guard юм уу wing байх ёстой. Тоглолтод контакттай гүйцэтгэл хийх бас чадвартай байдаг. За эдгээр тоглогчдын free throw шийдэлт нь бас өндөр байхгүй болохгүй ихэвчлэн алдааны тоглолт үүсдэг учраас за энэ төрлийн тоглогчдоос жишээ одоо авбал Jam Morant байна. De'Aaron Fox байна. За Jaylen Brown байна. За Shaedon Sharp гэдэг тоглогч нар байгаа. Эдгээр тоглогч нар бол самбарлуу дайрсан тоглолт хийдэг төрлийн тоглогч нар байгаа. За 5 дугаарт Athletic Finisher гэсэн тоглогч байдаг. За энэ тоглогч нь ерөнхийдөө одоо биеийн хөгжлөөр ялгарсан тоглогч нар гэсэн үг. За өндөр өсөрхөөс гадна бөмбөггүй шилжилт маш сайн хийдэг юм тоглогч нар байдаг. За энэ тоглогч нь мэдээж хэрэг dunk болоод одоо field goal хуваараа сайн байдаг тоглогчдыг хэлдэг байгаа. За энэ англид бол Zion Williamson, за Aaron Gordon болон за Giannis Antetokounmpo гэсэн тоглогч нар бас байгаа. За сүүлийн үед гэл одоо хоёр Thompson ихрүүд бас энэ төрлийн тоглогч болж хөгжиж байгаа. За 6 дугаарт off screen shooter гэсэн юм рол байгаа. Энэ төрлийн тоглогч нар нь байрлалаа сайн эзэлж шийдэл гүйцэтгэх тоглогч нар байдаг. За маш гүйлтийн төсвөр сайтай, хөлийн хөдөлгөөн сайтай, гараас одоо бөмбөг хурдан гаргадаг ийм тоглогч нар байдаг. Гол онцлог ур чадвар нь тэдгээр тоглогч нь одоо catch and shoot хувь өндөртэй ийм тоглогч нар байдаг. Мэдээж үг Stephen Curry, Klay Thompson болон Duncan Robinson, Buddy Hield гэдэг тоглогч нар бол энэ off screen shooter байрал дээр маш сайн тоглодог. За 7 дугаарт floor spacer гэж байдаг. Spot up буюу байрлсан шийдэлт гүйцэтгэдэг тоглогч байгаа. За эдгээр тоглогч нь бол ихэвчлэн өөрийн өндөр хөвтэй шийддэг байрлалууд дээр тоглолтын туршид бол тэнд зогсож жагаад бөмбөг ирээд шийддэг юм тоглогч нар байна. За эдгээр тоглогчдын зорилго мэдээж хэрэг одоо эсрэг багийн будагтай талбайг онгойлгож өгөх зорилготой. За хамгаалтыг өөр дээрээ татах зорилготой юм тоглогч нар байдаг. За гол ур чадварууд мэдээж хэрэг catch and shoot ур чадвар, эсрэг багийн хамгаалтыг унших бас чадвартай байх ёстой. Хэд хэдэн одоо сайн шийддэг байралтай бол бүр сайн байрлалаа солиод тухайн байрлалууд руу очиод явна гэсэн үг. За эдгээр тоглогч мэдээж хэрэг одоо 3 шийдэлтийн хуваар нь гүйцэтгэлийн үнэлнэ. Мэдээж хэрэг ахаад Stephen Curry байгаа. За Grayson Allen, за Malik Beasley, Michael Porter Jr, Cam Johnson, Sam Hauser гэсэн нэм тоглогч нар бол spot up shooting бол маш сайн хийдэг тоглогч нар байгаа. За дараа нь хоёр талд одоо тоглогч гэсэн юм рол байгаа. За энэ тоглогчдыг бол одоо орчин үеийн одоо үнэт зүйл гэж нэрлэдэг байгаа. Довтлохоо болоод хамгаалтанд аль алин дээр нь сайн тоглодог тоглогч гэсэн үг. Периметрийн хамгаалт маш сайтай, бие хөгжил бас сайн байх шаардна. Довтлохоон дээр бөмбөгтэй бас бөмбөггүй тоглолт сайн үзүүлдэг юм тоглогч нар байдаг. За энэ тоглогч нар бас хамгаалтыг одоо дагаж хөдлөх ур чадвар одоо маш өндөр хөгжсөн тоглогч нар байдаг. За энэ тоглогчдын одоо гол төлөөлөл нь Kawhi Leonard, Paul George, за Jason Tatum болон одоо Mikal Bridges гэсэн юм тоглогч нар two-way wing гэдэг байрал хамгийн гол төлөөлөгчд нь байгаа. За 9 дугаарт point forward гэсэн юм байрал байдаг. Довтлогчийн байрлалын тоглогч довтлохоог өдөрдөг юм чадвартай тоглогчийг хэлж байгаа. За тухайн тоглогч нь одоо size буюу бие одоо эзлэх хүн томтой байхаас гадна vision буюу одоо тоглолтыг одоо өөрчлөн харж төлөвлөх юм чадвар сайтай байх ёстой. За мэдээж хэрэг дамжуулалт бас сайтай байхгүй болохгүй. За пост бас хийж чаддаг, mismatch үүсгэдэг ийм тоглогч нар байдаг. За эдгээр тоглогчдын дамжуулалт болоод оноо авах гэдэг энэ ур чадвар нь тэнцвэрхэн хөгжсөн одоо forward гэдэг байрлалын тоглогч гэсэн үг. За гол төлөөлөгч нь бол LeBron James байна. За Draymond Green байна, Scottie Barnes байна, Paolo Banchero, Jalen Johnson, Franz Wagner гэсэн ийм тоглогч нар бол яг point forward гэдэг байрал дээр одоо манлайлж байгаа тоглогч нар байна. Одоо 10 дахь ролыг танилцуулъя. За ингээд 10 рол танилцуулаад 1-р хэсэг маань төгсөж байгаа. За тэгээд үлдсэн ролуудыг дараагийн дугаарт хүргэе гэж бодож байна. За versatile big гэж байгаа. За энэ нь ерөнхийдөө бол орчин үеийн одоо том тоглогч нарын одоо рол гэж хэлж болно. За энэгээр тоглогчт нь бол хамгаалж чадна. За довтлогоон дээр бас гүйцэтгэл сайтай. За post up тоглолт хийж чаддаг ийм тоглогч нар байдаг. За онцлог ур чадвар нь гэвэл богино зайд дамжуулалт сайтай. За хамгаалтан дээр switch хийсэн ч гэсэн одоо жижиг тоглогчийг бас хамгаалах чадвартай юм тоглогч нар байдаг. Шийдэл болоод самбарлуу дайрах ур чадвар бас сайтай юм тоглогч байгаа. За тэгэхээр энэ тоглогч бол хоор байдаг тоглогчтой гэсэн үг. За одоогоор яг энэ тоглолтод хамгийн зөгцсөн тоглолт нь Anthony Davis. За мөн Bam Adebayo, Jaren Jackson Jr. Орчин үеэс гэвэл Evan Mobley гэсэн юм тоглогч versatile big гэдэг энэ ур чадвар дээр илүү тохирч ирж байгаа. За ингээд эхний хэсэг маань энэ хүрээд өндөрлж байна. Дараагийн хэсгээр уулзлаа. Баярлалаа.